Энэ одоо мэдээлэлд ойр байгаа гэдэг юм уу? Мэдээллийнхаа давуу байдлаар ийм газруудыг одоо энэ сул газруудыг ингэж аваад энэ жагсаалтанд орж ирдэг юм биш үү гэсэн ийм зөвхөн бодолтой байна, хардлагатай байна гэдэг юм уу? Тийм учраас яг одоо ийм цоохорж орж байгаа цөөхөн энэ газрууд дээр бол мэдээлэл одоо танилцуулган дээр бас бүр тодорхой мэдээлэл өгч юмар байна. Одоо энэ жишээлбэл жагсаалтан дээр энэ 11-р баг ирээдүйн отох ингээд ганцхан ерөөсөө хевсний гудамж гэдэг. Тэгээ энэ яг одоо үнэхээр олон жил амьдэрсэн хүү юм уу? Бусад газрууд нь их ойлгомжтой яг ингээд бөөнөр нь ингээд төлөвлөгөөнд оруулаад өгч. Тэгээ дундуур нь болохоор нэг 4 газар 5 газар энэ тэнд багууд дээр ингээд байгаад байгаа. За тийм учраас энэ дараагийн одоо энэ юу батлуулгатай гэдэг юм одоо энэ мэдээллийг нь илүү дэлгэрэнгүй яг энэтэй холбоотой юм цоохорж орж иж байгаа газрууд дээр дэлгэрэнгүй мэдээлэл өгч байгаарай гэсэн ийм санал хэлж байна.